History of Mongolia. Монголын түүх цуврал нэвтрүүлэг эхлэж байна. Өмнөх дугаараараа бид 20 дугаар зууны ихэнх үеийн монголчуудын олон улсын хууль эрх зүйн мэдлэг өндөр байсан. Тэд гадаад харилцаанд энэхүү хуулийг чадмаг ашиглаж байсан талаар ярьсан. Өнөөдрийн нэвтрүүлгээрээ бид сүүлчийн эзэн хаан ба ардчилсан үндсэн хууль сэдвээр ярих болно. Mongolia's last monarch and a democratic constitution. 20 дугаар зууны ихэнх үед монголчууд тусгаар тогтнолоо дэлхийд дахин тунхагласны дараа хүчрхэг гүрнүүдийн баримжаалан хөгжиж байсан капитализмын замыг баримжаалан хөгжих болсон юм а. Энэхүү замаар хөгжих болсон явдал Монгол улсыг парламент засаглал руу шилжих, үндсэн хуульд төрт ёс руу шилжих шаардлага урган гарсан байдаг юм а. Ингээд бид энэ нэвтрүүлгээ эхлүүлье. За үндсэн хуулийг батлах хүртэл бидний түүх бол маш ээдрээтэй түүхтэй. Үндсэн хуультай байх гэсэн үзэл санаа бол бас 10 жилийн өмнө 1911 оны 12 сарын 29-нд Монгол улс тусгаар тогтнож бие даасан манчин гүрний иргэшээлээс гарч тусгаар тогтносон улс үндсэн хуульд хаан засаглалтаа болох гэж бас орлогууд хийж ирсэн шиг байна. 1911 оны хувьсгалын дараа Богдхан засгийн газар Монгол улсаа дэлхийн хүчрэг улс орнуудын нэгэн адил хөгжүүлэхийн тулд авч явуулсан нэгэн арга хэмжээ бол олон улсын үндсэн хуулиудыг орчуулсан явдал байдаг юм а. Монгол улсын үндсэн хууль гэсэн номон дээр бас нэг 10-аад орсны нэр ингээд ийм олон орны үндсэн хууль болоод түүхэн зохиолуудыг орчуулж ирсэн байна гэж бичсэн байна. Зөв архивт бол үндсэндээ нэг 6 орны үндсэн хууль орчуулга нь бол байна. За тэр бүгдийн үр шимээр бид нар тэр төрийн байгуулалтын хаант улсын төрийн байгуулалтын системийг тэн дотор суулгаж байгаа. Ялангуяа Америкийн үндсэн хуулийг бол нэлээд бас харсан их тийм зөв гэдг юм уу? Тэр Монгол улсын хууль зүйлийн зарилга тогтоосон Монгол улсын хууль зүйлийн бичих дотор тэр 5 яамны тэр нэрийг оноож өгсөн байдал. За тэр дотор бүтэц центрийг ингээд харах юм бол нэлээд тийм нэлээд бодож боловсруулж нэлээд тийм онлын төвшөнд боловсруулсан юм ажиглагддаг байхгүй юу? Дүр засаг нь хаа байлаа, хэл хязгаар, хайл, санхүү гэдэг бүхэл үйл явдал энэ 10-аад онд болж байгаа. За ингээд бол монголчууд бас айхтар байна. Тухайд энэ баруунд яаж исэн төрийн онол Хенри Витон гэж хүний Төмөн улсын эрдийн цаазыг хятадаас монголчилсан байгаа. За тэгээд зарилгаар тогтоосон Монгол улсын хууль зүйлийн бичгээ 65-нд битэр зохиосон төрийн институт бүтцийг бол тэнд хууль эрх зүйн үүднээс айхтар нарийн тэр хуулиас авсан тодорхой байна. За тухайлбал тэр хуулийн дээр ч хааны эрх, гэр, төрийн онцгой эрхтэй байдаг ч гэдэг юм уу. За тэгээд нөгөө нэг дээд гэр, доод гэр гэдэг парламентын ёс тэнд бас байна. Тэрийг авсан байна. Гадаад дотоод явхад хүлээн зөвшөөрөгдөхгүй тухай ноот явуулахад яаж харьцдаг юм тэр нарийн тэр заасан байдаг юм байна. Тэг ингээд бодох дээр бас бид нар чинь бас нэг зүгээр нэг хэдэн боо шийдэм хурц гэдэг юм уу тийм ээ нэг юм хадуур барьсан улсууд энэ хойсголыг хийгээгүй юм шүү дээ. Энд чинь бас маш бодож боловсруулж тухайл тэр яамдын нэрийг өгөх хүртэл маш бодож өгсөн байна шүү дээ. Тухайл гадаад яамны нэр гэтэл гадаад тэрийг бүгд эрхлэн шийтгэх яам гэж байгаа бол бусд яамдууд нь тухайлбал дотоод тэрийг бүгд захиран шийтгэх гэж. Тэгэхээр гадаад тэрийг захирч болохгүй нь шүү дээ. Эрхлэн шийтгэнэ гэж. Гэх мэтээр энэ бол маш тийм онлын төвшөнд боловсруулж хийсэн энэ Монгол улсын зарилга тогтоосон Монгол улсын хууль зүйлийн бичгэн байна шүү дээ. Юу яасан энэ дээр ингээд үзэх юм бол энэ дээр чинь юу байгаа шүү. Төрийн үндсэндээ баг үндсэн хуультай дүйцхүүс шахуу ийм айхтар хууль Монгол улс хичнээн аймаг та дөрвөн аймаг хичнээн хушуутай. За хичнээн яамд хамгийн газартай төшмлүүд нь ямар төрийн төшмөл хүн ямар байх ёстой юм. Ингээ бүр тодорхой заасан. Нас, хүйс, за тэгээд хэрэг хийх чадвар, тэгээд буруу шах 8 зүйлгээд одоогийнхоор яривал энд хэлснээр нь долгин, хатан, үхвэнц, ховдог, шунхай бол төрийн албанд тэнцэхгүй гэдэг маш тодорхой заасан байгаа. За би бол энийг бас үндсэн хуулийн төвшин зүгээр авч үздэг юм аа гэхэд энэ бол гол үндсэн хууль нь бол
богд хаант Монгол улсын үндсэн одоо гол хууль нь бол энэ хууль зүйлийн бичиг байсан гэж үздэг. Мэдээж эзэн Чингисийн их засаг хуулиас өсвөлээд одоо Монголын тэрийн одоо хууль цаасны эрх хэмжээг өгдөж авсан хэрэг баг гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хууль зүйлийн бичгийг 1918-аас 20 онд Японы тэр Мицуи бүсийн Ошимо Кёшо гэх хүн нэрхтээ бүгдийг аваад явсан баг. Тэгээд энийг эрдэмтэн профессор Лонжидгой тэр Монгол бичгээс Кирилл буулгасан ерөнхийдөө оны ихээр тэгсэн чинь 7 дэвтэр ерөөс Монголд архив номынсан олоогүй. Одоо ч олоогүй. Тэгээд ингээд Оросын архив, Германы архив гинлээ хайсан чинь Японд үзсэн чинь 65 ингээд авчиад Япон болгосон байсан. Тэгээд энийг бол одоо авцраад Японоос нь авцраад Монгол болгоод гаргасан баг. За манайхан жоохон ач холбогдлын жоохон бууруулаад байна уу да гэж тэг яаж бууруулаад байна вэ гэхээр энэ бол манжийн зарилгаар хотоосон гадаад Монголын төрийг засах явдлын яамны хууль зүйлийн бичгийн одоо шууд одоо тусгал хуулбар юм а гэж. За магадгүй зүгээр гарчгууд нь зарим нэг таарад ах шиг байгаа юм. За гэтэл уг чанартай тэр боловсруулсан доторх агуулгыг харах юм бол бас таарч өгөхгүй бид нар харьцуулсан судалгаа хийгээл явж лээ. Энд бас таарч өгөхгүй тийм одоо юмуд бол байгаа. Одоо хамгийн одоо бас томоохон өөрчлөлт бол юун дээр явсан бэхлээр төрийн байгуулалтын тэр хэсгээр бол хаант улс бол энэ дээр бүтэн өөрсдийн өстой тусгаар тогтносон улсын хэмжээнд бол босролт тавьж өгсөн юм байна. Богд хаан ардын засгийн газрын хооронд 1921 оны 11 сард тангаргийн гэрээ гэж байгуулсан. 9 зүйлтэй. Тангаргийн гэрээний 1-р зүйл их сонин заалт орсон байдгийг. Манайх богд хаант улстай боллоо. Гэхдээ хууль журам гэдэг одигтой юм гараагүй. Гарахтаа одоо бид бол энэ хүртэл чинь хувьсгалын дараа хэдхэн сар байгаа шүү дээ. Энэ хүртэл бид хэмжээ цаазд улсуудын үндсэн хуулийг харгалзан ажиллаж байна. 1924 оны үндсэн хуулиас айл 3 жилийн өмнө тийм ээ 21 онд тангаргийн гэрээ байгуулахдаа гадаад улсуудын үндсэн хуулийг уншсан, судалсан гэдэг чинь 11 оноос хойш үйл явцын үр дүн бол гарч ирж байна л да. History of Mongolia. One important thing was the translation of the constitutions of developed countries like England, the United States of America, Japan, Norway, and so on. За ингээд орчуулсны дараа энэ үндсэн хуулиудад бол задлан шинжилгээ хийж маш нарийн одоо судалсан байдаг. Ингээд судалсны дараа олон улсын үндсэн хуулийн оршил гэсэн баримт бичгийг бол боловсруулсан байдгийг. This book was the result of research that described monarchy and a republic system of government, with comparative studies based on several constitutions from other countries. За үндсэн хуульд хаант улс байгуулах гэсэн үзэл санаа бол үндсэндээ бол бас монголчуудын хувьд бол цоошин үзэгдэл байсан. Ийм ч учраас бид 1911 оноос эхлэн Монголд үндсэн хуулийн одоо судалгааны эрх тавигдсан гэж үзэх үндслэл бидэнд бас байгаамаа. Энийг хийхэд Багсаржав тэргүүт ажлын комисс гараад энэ хуулиудыг хөрвүүлж гадаад хэлнээс ингэж гаргасан, эмхтгэж гаргаж олон улсын үндсэн хуулийн оршил ба Англи, Америк, Япон, Норвеги улсын үндсэн хуулийн хамтарсан дэвтэр, Орос нийгэм журамт толгойт бөгөөд зөвлөлийн засагт бүгд найрамд улсын үндсэн хууль гээд гадаад улсуудын үндсэн хуулийг ингээд судлаад үндсэн боловсруулалтад хэрэгжилж ирсэн. Доор үндсэн хуулийг боловсруулахдаа бол мэдээж маш олон орны үндсэн хуулиудыг судалсан. За судлаачдын одоо тэр санж доржгон ардын төрийн түүхт бол нэг 10 орчим 7-8 байна уу да тэр орны үндсэн хуулийг орчуулсан гэж бичсэн байдаг. За сүүлд нь академич манай хуулийн академич амар санаа төрийн сойрхолт бат сайхан хоёрын Монгол улсын үндсэн хууль гэсэн номон дээр бас нэг 10-аад орны нэр ингээд ийм олон орны үндсэн хууль болоод түүхэн зохиолуудыг орчуулж ирсэн байна гэж бичсэн байгаа. Зүгээр бид нэр бас архив руу хандаж архиваас бас нэлээдгүй бас юм хайж олсны эцэнд анхдахаар үндсэн хуулийн боловсруулалттай холбоотой баталгатай холбоотой түүнийг боловсруулж төслийн бэлэн болгохтой холбоотой бид нар нэг 6 орны үндсэн хуулийг олж авсан юм. Introduction to International Constitutional Law says that Францын анхны үндсэн хууль нь Европод ардын төлөөлөгчдийн хурлыг анх байгуулж туршсан бөгөөд
шинэ цагийн хэмжээ засгийн эрхийг боловсруулахад эхнийхэн суурийг тавьсан байна гэж одоо Францын үндсэн хуулийг бол ач холбогдлын бол өндөр төргөж тавьсан байдаг. It reads that the Constitution of the United States was signed on September 17th, 1787, and it was the first of its kind and adopted by different countries today. In point of fact, it was the first constitution of a republic. Өөрөөр хэлэх юм бол республикийн анхны үндсэн хууль нь бол Америкийн үндсэн хууль байсан юм гэдгийг бол тодтогч тавьсан байдаг юм аа. Англи улсын үндсэн хуульд бол ийм одоо дүгнэлт өгсөн байдаг. Англи улс болоос бусад олон улсад ялгардаг өөр бөгөөд хэдэн зуун онд анх улс байгуулахаас эхэлж тогтцоор ирсэн хуучин заншил сурталыг үндэс болгож энэхүү хэмжээ засгийн үндсэн хуулийн угаан сахин хамгаалж цагийг дагаж тухайд залруулан дэлгэрүүлсээр иржээ. Бусад улсад ийм суртал юу байхгүй. За, Японы үндсэн хуулийг бас ингэж бичсэн байдаг. Аз төвд болоос 1889 оны февраль сарын 11-ний өдөр зарласан үндсэн хууль Япон улсад байгаа нь баруун Европ дахь үндсэн хуулийг Япон газар авээчин тарьсан болох тул хэрхэн хоошид зохилдож гүнээ эдээшин чадах эсхийг шинжилвээс зохимо гэж. In this way, Introduction to International Constitutional Law describes and compares the fundamental laws of many different countries like the United Kingdom, United States of America, Japan, Norway, Germany, Austria, Hungary and Switzerland. Тэгээ энэ үндсэн хуулийг судалсны гол зорилго бол юу вэ гэхээр бол үндсэн хуультай хаантсаглал, за мөн үндсэн хуультай бүгд найрамдах засаглал буюу республикийн асуудлыг нэгэн одоо нягт нямба харж утсан байдаг. За энэ дотроо бол одоо ялангуяа одоо бүгд найрамдах засаглалыг парламент засаглалыг сонирхон үзсэн илүү төлхөө байдаг юм аа. One interesting thing to note is that the Mongolians were mostly interested in bicameral parliamentary system like in the United Kingdom, Norway and Japan. It looks like they thought these countries could be a model for establishing a constitutional monarchy with 2 chambers of parliament. History of Mongolia. Монгол улсын ерөнхийлөн захирах сайн ноён хаан таны тушаасныг хичээнгүйлэн дагаж улсын дотоод эрхүүдийг товчлон тодорхойлсон Бурят Жамсрангийн хөвгүүн цэвэн үй тургуу бичээчин засагт хааны аймгийн дэлгэрийн болой Монголын тулгуур төр мандан бадрах болтугай гэж ингээд Ерөнхий сайд Намнан Сүрэнгийн одоо даалгавраар эрдэмтдийн Ж-цэвэн Монгол улсын анхны үндсэн хуулийн төслийг бол боловсруулсан байдаг. Энэ судалсан энэ дэлхийн энэ хөндөрлөгтний өөрийнх нь энэ эрх зүйн туршлагыг судлахын зэрэгцээ ер нь үндсэн хуулиндаа энэ төрийн байгуулалтын системийг баталгаажуулж өгдөг юм байна гэдэг үзэл санаа бол нэлээд хүчтэй орж ирсэн. Тэм ч учраас зарим одоо юу гэдгийг анхны үндсэн хууль одоо боловсруулсан төсөл энэ төр дээр бол энэ төрийн байгуулалтын системийг нь бол тэр чигээр нь одоо буулгаад өгсөн байх жишээ. За энэ бол 40 оны үндсэн хууль, 49 оны үндсэн хуульд явж орж ирж бүр сүлдээ биелэл олсон шүү дээ. The main principle upheld by the Bogd-Khanate government was that the constitution would define the protection of individual rights and the power of state. За гэхдээ анх дугаар үндсэн хуулийг боловсруулах хүртэл бол мэдээж тухайн үеийн улс төрийн бүлэглэлүүд гэдэг юм уу. За тэрийг одоо сүүлийн үед бас нам гэж яриад ах шиг байна тийм ээ, ноёдын бүлэг. За засаг нарын нам энэ төр гэдээ яриад байгаа. Эдгэрийн бас өөрсдийнх нь үзэл, эдгэрийнх нь бас одоо бодож ирсэн улс орноо яаж одоо хөгжүүлэх юм, ямар үндсэн хуультай байх юм, тийм ээ, цэвэн жамсрааны төслийн тухай. За мөн бодоогийн одоо төсөл гэдэг ингээд олон бас төслүүд байдаг тухай бол ярьдаг, за бичдэг. За бид нар бол одоо үндсэндээ бол зүгээр бодоогийн төслийг бол бид бол олж үзсэн. За энэ бол нөгөө баяжиг түн гэдэг ураатай Монгол улс ер нь бол одоо баян чинэлэг улс байх энэ үзэл санааг шингээсэн. За энэ бол 1932 онд Оросын тагнуулын мэдээнд байгаа шүү дээ. Лам нарын социализмыг эсрүүцсэн лам нарын бослого.
32 он гэхэд хүртэл одоо энэний үзэл санаа монголчууд байсан гэж. Тухайлбал ерөөсөө империализмыг эсэргүүцсэн хөрөнгөтний ардсан маягаар хөгжих гэж оролдож байна гэж. A first draft of the constitution was ready in 1914. Энэ Жавсрын Цэвэн гэдэг хүн үндэсний ардчилсан үзэл баримталтай хүн байсан. За тэгээд улсын эрх гэж юу болох тухай үндсэн хуулийн угтал болгож ийм тайлбар ном бичсэн. За дараа нь ном дотор юу оруулсангүй энэ үндсэн хуулинд байвал ямар байх ёстой гэдэг талаараа бас нэг үрчлэг энэ дотор оруулж бичсэн. Улсын эрхийг уншихад бас үндэсний хуульд тусгах ёстой чухал ухагдахууныг тайлбарласан бичиг гэж ойлгол зүгээр бахаа гэж бодож байгаа. Жишээг хэлбэл улсын дээд доод хурал гэж ямар үүрэгтэй, ямар эрх мэдэлтэй байгууллага вэ ч юм уу, улсын дээд эрх гэж юу вэ? Хүний хувийн эрх гэж юу вэ гэж тухайн үеийн Европын үндэсний хуульд гардаг тийм чухал огтхоныг тайлбарласан бичиг байна. Бүгдийн зарилгаар заан сарын хон номсрынгийн хүсэлтээр улсын эрхийг Цэвэн Жамсрын боловсруулсан. За энэ үед бол бас Монгол юу улсын үндсэн хуулийн одоо төсөл боловсруулж исэн гэсэн тийм мэдээ байгаа. Тий одоо Оросын дайлны усток, за Германы Шанхайд гарч исэн хэвлэл дээр бүгдийн одоо зарилгаар үндсэн хуулийн төсөл боловсруулж байна гэсэн тийм одоо үндсэн хуулийн төсөл маягтай тийм санаанууд ийм санаа тусгасан байна гэсэн тийм мэдээлэлд одоо бол олдож байгаа. Тийм. That draft of the constitution stipulated who would be the supreme authority and what the limits of that authority would be. For example, one article says that those who would hold the supreme power of the state would be number 1, the monarch as head of state, number 2, the state upper hural or the assembly, and number 3, ministers of the state. If these three institutions ruled the country in harmony, the country would prosper. If they did not solve problems wisely, or if they were careless about state matters, the downfall of the country would come easily, even if it was a powerful state. Намны сүрэнгийн үндсэн хуулийн төсөл гэж одоо түүхчдийн дунд бол яригддаг. За энэ төсөлд бол одоо өөрөөр хэлэх юм бол ардчилсан шин чанар бүхий заалтууд маш олноор орсон байдаг. Дэлхийд хоёр хуралтай улс ямар улс байдаг вэ ч юм те. Нэг л хуралтай улс ямар байдаг вэ ч юм уу. Тийм юмыг тайлбарласан байгаа. 20 гаруй улсын үндсэн хуулиас жишээ авсан байгаа. Бавар, Прус, Англи, Австри, Саксон, Урмын, Бельги, Голланд, Швед, Испани, Турк гэдэг энэ олон улсуудын парламент гэж юу байдгийг, дээд доод гэж хурал юу байдгийг. Дээд хурал нь ямар эрх үүрэгтэй, доод хурал нь ямар эрх үүрэгтэй, хууль тогтоох, гүйцэтгэх, байгууллагын хоорондын харилцаа ямар төсөв яаж баталдгийг, хуулийг яаж өөрчилдгийг, гадаад улстай ямар харилцагийн, гадаад улстай өөр ширээ асуудал яах гэдэг юм. Энэ болгоныг гадаад улсуудын үндсэн хуулиас базаж бичээд дараа нь улсын хурал байгуулсны хэрэг гэдэг. Өөрөөр парламент гэж юу байх ёстой? Парламентын эрх үүрэг гэж юу байх ёстой? Сайд нарыг томилох, чөлөөлөх, шийтгэж хүлээлгэх юу байх юм гээд. За энэ үндсэн хууль дотор бол хааны эрх мэдэл хэмжээтэй их хурал хэдийгээр одоо хязгааргүй эрхтэй боловч хаан болон улс орны тусгаар тогтнолд аюултай одоо үйл явдал бодлогыг баримтлах юм бол хаан их хурлыг тараах хэрэгтэйгээр. The issue of establishing a constitutional monarchy was clearly defined in the draft. Хаан хэдийгээр их хэмжээний мэдэлтэй ч гэсэн их хурлаар одоо оруулж батлуулаагүй тохиолдолд бол хааны одоо хууль санаачилсан хуулийг бол хэрэгжүүлэх боломжгүй гэсэн юм заалтад бол орсон байдаг нь бас сонирхол татдаг юм. This draft of the constitution was a democratic constitution with articles protecting private property, providing freedom of expression, freedom of association, the right to public assembly, and rights to vote and to run for office. Ялангуяа хүний хувийн өмчийг бол төр бол одоо хамгаална. Хэрвээ одоо яалтчгүй улсын одоо эрх ашигт харшилсан байгаад тэр өмчийг одоо авах шаардлагатай болох юм бол тухайн хүнд бол
үн өртгийг нь бол одоо хангалттай өгчиж буцааж авах ийм заалтууд хүртэл орсон байдаг. За энэ заалт бол 92 оны заалтанд бас байдаг. Тэгэд энэ хоёр өгүүлбэрийг бол заалтыг ингээд харьцуулаад үзэхэд бол ердөө нэг үг үсгийн л өөрчлөлт байгаахаас ш утга санаа нь бол нэг ижилхэн байдаг юм аа. The State Great Khurl shall discuss and decide important matters of state, like amending the constitution and printing money, etc. Although the Great Khurl is the supreme legislative body, any laws and resolutions passed by it must be approved by the head of state. If the head of state refuses to approve them, then those laws and resolutions shall be regarded as invalid and should be rediscussed. Although the head of state has sovereign power, he is not entitled to consider the country his personal property. За ингээд энэ улсын эрх хэмээх үндсэн хуулийн төсөлд бол хүний эрхийг бол эдэлсэн байдаг. Ялангуяа хүний ахуйн эрх, хүний оюун санааны эрх, улс төрийн эрх, иргэний эрхийг бол одоо нэлээд дэш нь тавьсан байдаг. It says everyone has the right to say what he or she thinks and to share their ideas with other people in writing. Everyone has the right to write what they know and to publish it to share with others. Everyone has the right to assemble and to set up parties and cooperatives in order to work together. Everyone has the right to assemble and to discuss or criticize any matters. Улсын харьяат хүний хувийн эрх гэж. Өөрөөр одоо бол манайхаар хүний эрх жагсаал цуглаа хийнэ, бичиж туйрвна, янз бүрээр зүгээр байгаа хүнийг нэгжихийг цээрлэн элдийн өөсөв ирж нэгжиж болохгүй. Хүний хөдлөх үйл хөдлөх хөрөнгөд учиргүй булан авч болохгүй гэдэг юм. Яг одоогийн үндсэн хуульд байгаа хүний эрхийн асуудлууд орсон байгаа байхгүй юу? The concept of this first draft of the constitution was that Mongolia should be a constitutional monarchy with a parliamentary system. The main ideas of this draft were actually included in the constitution of 1992. Зарим үг үсэг өгүүлбэрүүд нь ч гэсэн одоо нэлийн ижилхэн байдаг. За онлоор аваад үзэх юм бол ерөнхийдөө бол марксист онлоос гадуур за ер нь бол одоо иргэншлийн онлыг одоо баримжаалсан ийм үндсэн хуулийн төсөл болсон гэж хэлж болохоор байгаа юм. History of Mongolia. After the People's Revolution of 1921, the new government decided that it would be appropriate to use some applicable concepts from foreign constitutions, including countries like England, when the country drafted of its own constitution. Тэгээ энийг одоо бид бас улируулан судалж ганцхан одоо үндсэн хуулийн хөгжлийн үйл явцыг бид нар бол зөвхөн нэг одоо юу гэдэг 22 оноос биш 11 он 10 оноос л авч ярмаар зүйл байгаа юм л та. Хэрэв 1992 оны үндсэн хууль маань хүн төвтэй хууль гэдэг. За 1924 онд батлагдсан үндсэн хууль бол нийгэм төвтэй. Тэгээд өмчгүй социалист нийгмийг байгуулах үндсэн хууль л та. За тэгээд энэ утгаар нь ингээд аваад үзэх юм бол 1914 онд боловсрогдсон ерөнхий сайд намын сүрэнгийн улсын эрх энэхүү үндсэн хуулийн төсөл бол ерөнхийдөө хүн төвтэй. Another draft of the constitution by Dr. Bodol had the same concepts and contents as Namnon Surun's draft, which was written in 1914. Энэ үед бол яг Жамсаргийн цэвэний улсын эрх гэж ном гараад бодоо ус ерөнхий сайд ус эрдэмтдийн хүн байж тээ. Бодоо ус үндсэн хуулийн төсөл боловсруулалт оролдож ирсэн янз бүрийн хуулиурууд байна. Гэхдээ тэр Намнасрынгийн улсын эрх бол Монголд уржийн үеийн угтах хууныг танилцуулахад маш чухал үүрэг гүйцэтгэсэн. Тэр утгаар бол бас Монголд анхны үндэсний хуулийг зохион гаргахад нэлээд чухал үүрэг гүйцэтгэсэн баха гэж хэлж байна. Тэгээ энэ бүгд бол ерөөсөө бид нар энэ бүгд найрамд улс болох, бүгд найрамд тусгаар тогтносон улс байх. Энэний төлөө л одоо бид тэмцээд л үдий 100 хэдэн жил болж шүү дээ.
Тэгэхээр хангалтгаар үндсэн хуулийн өөрийнх нь үзэл санаа түүний одоо гол одоо бусдын одоо тэр нэг одоо юу гэдгийг тэр сөрөг талын дарж чадах гол одоо юм бол өнөөдөр бид нар бас нэг Азийн чэйжин дээр тусгаар тогтносон Монгол улс, ардчилсан Монгол улс байх тэр суурийг бол тэн тавьж өгсөн юм а. Тэр бол үндэс улс, тэрийг бол одоо хинч марахгүй байх. Бид хаашаа явах байсан бэ гэж тий? 24 онд бид хайчих вэ гэдэг асуудал. 21 он, 11 онд энэ чинь үйл явц үндсэндээ бол Монгол улсын тусгаар тогтнолыг дэлхийн улс болон хүлээн зөвшөөр хүртэл бол үндсэндээ одоо үндсэн хуультай болсноос хойш одоо 61 онд нүүбийн гишүүн болсон. Ингээд бодох юм бол бид нар үндсэн 40 жилийн ураггүй тэмцлийн үр дүнд бид нар тусгаар тогтнолоо дэлхийн бус тусгаар хүлээн зөвшөөрүүлж чадсан юм байна. Энд л анхдаар үндсэн хуулийн ач холбогдол түүхэн гавьяа оршно гэж одоо судлаач хүмүүс би боддог. Монголын түүх цуврал нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар өндөрлөж байна. Өнөөдрийн дугаараараа бид Монголын сүүлчийн эзэн хаан ба ардчилсан үндсэн хууль сэдвээр ярьлаа. Дараагийн дугаараараа бид богд хааны дэргэд байгуулагдсан дээд доод хурлын тухай ярих болно.